Ялангуй тав хүн өнөөдөр цагийн хурдээ сүйл авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Сүүлийн өдрүүдэд өрнөсөн залуусын тайван жагсаалтай холбоотой Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэх Улсын их хурлын дарга Зандан Шатар ерөнхий сайд Оюун Эрдэнэ болон Улсын их хурлын байнгын хороолын дарга нар зарим гишүүдтэй уулзлаа. Уулзалтын эхэнд улс орны нийгмийн эдийн засгийн хүнд нөхцөл байдлаас үүдэн ард иргэд залуу үеийнхэн тайван жагсаал хийж үзэл бодлоо зөв боловсон замаар илэрхийлж засгийн газар шаардлага хургуулсан зүй ёсны сануулга гэдгийг онцолсон юм. Залуус хүний өсөлтийн эсрэг өөрсдөө хэмнэ ажиллах хий тайван жагсаал нэгдэж үзэл бодлоо илэрхийлсний дагуу өнөөдөр Монгол улсын төрийн тэргүүн дорвитой ажил хийх чиглэлийг холбогд халбныханд өгсөн юм а. Цаашид ч дэлхийн нийтээр түүхийд болон хүнсний үн өсөх, тээврийн зардал нэмэгдэх, нийлүүлэлтийн доголдол үргэлжлэх хандлага байгаа учраас анхаарах шаардлага байгааг онцолсон юм а. Сүүлийн нэг жилийн хугацаанд одоо дэлхийн зах зээл дээрх түүхий газрын түүхий тосны нь одоо хоёр дахин хүнсний бүтээгдэхүүн ялангуяа үр тариа мах Орнлын тасны өн 30-40% нэмэгдсэн. Хоёр. Улсын их хурл засгийн газар одоо ажил төрлөө сайтар нэгтэлж харилцсан уялдаа холбоотой ажлаа сайжруулаа. Хурдан шуурхай арга хэмжээ аваа. Дотоод нөөц болцоогоо бүрэн дайчлаа. Шаардлагатай гэж үзвэл төсвийн тодтгол хий. Ингээд орн нэр төдий биш дорвитой арга хэмжээнуудыг авах шаардлагатай. Улсын хурал засгийн газар асуудал үүсний дараа арга хэмжээ авах биш, урьдчилан тооцоолж төлөвлөх зарчмаар ажиллаж, иргэдийг үнэн зөв бодит мэдээлэлээр хангах ёстойг хатуу анхааруулсан юм а. Нийн тэргүнд гадаад хүчин зүйлээс үүдэлтэй хүнс, шатхууны хомсдол, тээвэр логистикийн саатал, валютын ханш, бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт зэрэг асуудалд онцгой анхаарал хандуулж, шаардлагатай бол төсвийн тодтгол хийх замаар төсөв хөрөнгийн нөөц боломжтойгоо уялдуулан шийдвэрлэх шаардлагатай байгааг онцлсан юм. Ард түмэндээ үнийг хэлж явах хэрэгтэй. Нөхцөл байдлаа Худлаа ярьж болохгүй ард түмэнд. Чадах юм уу чадгаар нь хэл. Чадахгүй юм уу чадахгүйгээр нь хэлэх хэрэгтэй. Үнэн бодит мэдээллийг байгаа нөхцөл байдлаа хөрөнгө мөнгө үнээр нь хэлэх хэрэгтэй. Ингэвэл ард хүмүүс бас энэ чинь бодож үзнэ. Тэ мэ? Ойлгоно. Юу болох гээд байгаагаа хэлэхгүй. Ямар нөхцөл байдалтай нүүр тулчаад байгаагаа хэлэхгүй. Асуудлаа ярихгүй болохоор ард түмэнд бас бохимдж байгаа. Дээр нь хэрэгцээгүй бүх зардлуудыг тань гэж байгаа. Тэ мэ? Бүх зардлуудыг. Төрийн бүх шатнд хариуцлагын тогтолцоог чангатгаж төргөн шуурхай дорвитой арга хэмжээ авахыг Монгол Улсын төрийн тэргүүн өнөөдрийн уулзалтын үеэр анхааруулсан юм а. Улсын хурлын даргын 48 тооц сахирамжийн дагуу Улсын хурлын харьяа байгууллагын дарга нартай өнгөрсөн амралтын өдрүүдэд уулзал зохион байгууллаа. Уулзалтаар том уврын автомашин, орон нутгийн томилт тоос бусад үед ашиглахгүй байх. Энэ онд болон